Өдөр Орой минь. Одоо бид нар Акигийн хичээлдээ орох анхны өдрийг ингээд бичсэн бичлэгээ хийж байна. Ингээд бичлэг рүүгээ явцгаая. Одоо бид бүхэн Акигийнх руу явж гэрийн даалгаврыг аваад манайх руу явцгаана. Бас хичээлээ авна. Хичээлээ аваад тэгээд ер нь бол өнөөдөр бол Аки хичээлдээ яваад жоох нар хоёр үлдэнэ. Тийм болохоор богинохон бичлэг болох байхаа гэж найдаа да. За, тэгээд анимагийнх руу очиод уулзцгаая. За, одоо ингээд бид нар анимагийн ирсэн. Хичээлийг аваад манайх руу явлаа. Миний Twitter наа юм шүү дээ. Ингээд одоо ингээд энийг ингээд аваадах да. Ингээд. Одоо бид нар манайх руу явж даалгавраа хийгээд тэгээ жоохон байж байгаа анимаг хүргэж өгнө дөө. Тэгээд хүргэж өгөхдөө уулзцгаая. Ингээд бид хоёр гүйж чинь Because гэж тэртэй. Учир нь нөгөө Акигийн бага дүүгийнх нь цэцэрлэгт нь гал гарсан гэнэ. Тэгээ одоо очиж авах гээд явж гин. За, тэгээд очоод дүүг нь танилцуулаа. Нөгөө нэг гол хэрэг гал гарч буй газар. Хөө ивэл наашаар. Өө ивэл. Сайн уу? Энэ манай нэнэ үсэс. Оо, сайн уу гэхгүй юм. Наашаар сайн уу гэрээ. Сайн уу гэж. Сайн уу? Сайн уу? Нөр гал гарсан гэсэн чинь утаа гарав. Харин тийм. Нэг юм чинь нөгөө чүмхүүг авчих ширхүү. Би ч бүр гал төрөлсөө гоё бичлэг болгох гэсэн юу вэ? За, муу явчихлаа. За, манай анимагийн дүү жоохон хүүхэд. За. Нөө ямаа ивэт ингэдэг. Гал гарсан чиний сэтгэл ямар вэ? Гал гараад танаас сэтгэл ямар байсан? Муухай. Яагаад? Яагаад гэвэл би олноос айдаг. Олноос айд юм уу? Гал гараад цэцэрлэгтээ явахгүй болсон чи гоё юм уу, муухай нь уу? Муухай. Гал гарангуут чи айсан байх те? Тийм ээ. Гал зөвхөн танай ангид гарсан уу? Тийм ээ. Өөр ангид гараагүй юу? Өөр анги гарсан. Гарсан юм уу? Гараагүй. Гараагүй юм уу? Би танай багшийг айгаад сандраад байсан уу? Тийм. Чи тэгээ цүнхээ яагаад аваагүй? Яагаад гэвэл би манай багш миний цүнхийг аваагүй. Өө, тэгээ танай багш цүнхийг аваагүй. Яагаад бусдын цүнхийг авсан байсан юм? Тэгэхээр нь бүх цүнхийг тэгэхээр миний цүнхийг авахгүй багш тэгээд шууд голын тийшээ хаалгаа яцаадаг. Тийм үү. За, ингээд гайхалтай. Манай Эвэл маань гал гарсан тухай, цэцэрлэгийн тухай сайхан ярилцлага өглөө. За, ингээд дараагийнхаа үйл ажиллагаанд орцгооё. Пас. Эвэл. За, явъя. Босооч та нар. Тэгэхгүй штэ нээрээ. Яа, яа, миний өвдөг. Босоорой. Үнэхээр халтаргатай байна. Яа, за явъя. Муа. Уаа, за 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 босоорой. Босооч. Босооч. Би яасан? За, явъя, явъя, явъя. Тэмээч. Тэмээч. За, босоорой. Босоо. Унтаад байгаа юм хайш. Яа чи наа чи юм уу? За, явъя. Боч хараа. За, битээр охин. За, одоо бид нар ингээд гэгээлэн биш анимагийн дүүг нь ингээд том дүүг нь аваад одоо нэгдүгээр сургуулийн хуучин юу руу хуучин байр руу оръё доо. Ичлээ. Аа, Булган сумын нэгдүгээр бүрэн дунд сургууль гэсэн нэртэй байсан да. Тэ. Тэгээд энэ нөгөө ашиглалтаас гарсан гэсэн тэ. Ашиглалтаар гарсан. Бид хоёр хараа. За, одоо манай анима түүхэн ярьж өгөх болно. За, яриарай. Хүй хүй, би түүхэн мэдэхгүй. Чи нэг юм яриад шүү дээ, нөгөө нэг юм олбор молбор. А тийм. Тийм байгаа нэг жоохон ийм дөрвөлжөөнүүд энэ дотор нөгөө нэг түүхт ашигладаг түүхэн олборууд аймар их байгаа. Тэгээд тэрийг хамгаалахын тулд зарим цонхыг ингээд цонхоо. Йоо ёо, чи миний куртик бурлаа. Тэгээд би ээжтэйгээ нэг өдөр орж үзсэн. Жоохон эвгүй юм байлээ. Тийм, цонх монх нь хагалж магалцсан. Тэгээ зарим цонх биш уут байх үед. Тэгээ зарим цонх биш, уут байх үед. Нэгдүгээр сургуулийн 100 жил нь болох гэж байгаа гэсэн чинь шумынхан 100 жил нь болоод байхад сургуулийнхан 100 жил нь болох гээд байх үед гэж. Ия. Ер нь бол танайхан сайн яваа. Чамаас бусад нь Йоо. Йоо, амар нүгэлээ. За, тэгэхээр За, 1 2 3 ия. Ер нь бол танайхан сайн яваа. Чамаас бусад нь За, болцсон уу? За.